What's up, guys? Чи яагаад өргөөд чивчил зүгээр байгаа юм? Яагаад юм? 17 байгаа юм. Яагаад юм? Царайлаа чи хамтлаг байгаа юм шиг нүдээс. Өө хаач байгаа. Би тэгэхдээ одоо гадаа гараад аймар гүймээр байна. Дааш ганцаараа гүйж чадахгүй юм даа. Хөө, бичлэг хийгээд байна. Аа, бичлэг далай. Нэг манай краш үзэхгүй, манай краш үзвэл чам 5К өгье. Чам 5К өгье. Үзэн хөөе. 5К өгье. Ой, ой. Чи яаж Ой. камерыг янзлсан биш үү? Оо. Яа, за, sorry. За, манай краш үзээд коммент Яасан? Манай краш үзээд коммент бичих юм бол би далай 5К өгье. Би бичгээ бичүүлчихвэл яах юм? Үгүй, тэгвэл даацгүй. Тэгвэл даацгүй. За, guys, үзэж байгаа эрэгтэй хүүхэд болгон бичнэ шүү зээ. Тэгвэл мажи 5К-тай болно шүү дээ. Манайхаа манай 11-ийнхаа 11 дүгээр биш шүү дээ. Юу гэдэг нь араа. Шаагаад юм. 10 дахь анги шүү дээ. Нөгөөтгүү? Тий. Юу ярилгаа юм бэ? Далай миний крашыг мэдэхгүй байж буцаадах юм. За, энэ хэсгийг катли заяа. Катли гэж. Катлахгүй, катлахгүй. За, катлч, катлч. Үгүй, анда дахиад хэлье. За, ингэ заяа. За. За, коммент намайг оруулахгүй. Үгүй, оруулна, за. Оруулахгүй. За, зүгээр. Оруулахгүй. Ой, оруулахгүй. Үгүй, за, зүгээр яриа. Үгүй. Зүгээр шүү дээ. Үгүй. Чам үсрэл 100 хүн үзнэ. Үгүй, яах юм. Чи зүгээр ингэ тавьч. Тавьчихаа. Тавьч. 100 хүн л үзнэ шүү дээ. Тавьчихаа. За. Би ярьлаа. За, би ингээд Далайгийн лайвыг ингээд үзсэн хүмүүс дунд заяа. Ингээд хамгийн надад байна шүү дээ, за үгүй, ингэх юм байна. За, Далайгийн энэ влогийг, энэ бичлэгийг, YouTube дээр гарсан энэ бичлэгийг байна шүү дээ. Та нар ингээд үзээд заяа ингээд сэтгэгдэл үлдээ заяа. Тэр сэтгэгдэл нь ингээд надад таалагдах юм бол би та нарт кабинээс гоё юм авч хүссэн юм чи авч өгье заяа. Тэгээ таалагдахгүй ингээл. Аха. Үндсэн үстэй. Коммент таалагдахгүй ингээд яваад байхад л болох юм биш үү? Юу гэсэн үг вэ? Үгүй, чам албаар таалагдж байгаас таалагдахгүй ингэ хэлж юм биш үү гинэ. Юу гэсэн үг юм? Үгүй шүү дээ. Oh my god. Үгүй гинэ. Гоё сэтгэгдэл бичсэн хүнд хамгийн гоё те. Юу, чиний тухай юм уу, миний тухай юм уу? Үгүй. Чиний влогонд доор шүү дээ. Үгүй, харин миний влогонд доор бичнэ шүү дээ. Чиний влогийг үзээд Чиний влогийн талаар хгүй юу? Тийм, тэгвэл би гоё кантинаас guys хүссэн юм чи авч өгье заяа. Заяа. Далайгийн өөрсдийнхөө төлөө шүү манай. Далайгийн ерөнхий ивээн тэтгэгч. Би ингээд хажуудаас суудаг, ингээд Далайгийн ингээд сайн найз болохоор ингээд сайн найзынхаа влогийг ингээд дэмжиж байгаа шүү guys. Дэмжээрэй. За. Мөн Далай найз хичээнгүй шүү. Аймар хичээнгүй залуу. Аа за guys, тэгээд юу, за guys, тэгээд өнөөдрийн бичлэгэндээ тавтай морил. Тэгээд өнөөдрийн бичлэг бол тийм худлаа, тийм зорилго морлого байхгүй, зүгээр л хиймээр санагдаад л хийж байна. Тэгээд өнөөдрийн бичлэгэн дээр юу гарах вэ гэхээр одоо улирал дуусах чинь, хичээл жил дуусах чинь 1 7 хоног 2 7 хоногийн дараа дууслаа. Тэгэнгүүт маргааш манай анги зэвсэг шалгалтын эхний шалгалт маань болно. Би тэрэндээ бэлдэх байх. Тэгэнгүүтээс өөр нэг хийх нөхөх хэдэн хичээл, за хийх нөхөх хэдэн хичээл байна. За тэгээд би за ер нь тэгэл тэрний тухай гарна. Тэгээд бас өнөөдөр гадаа бороо орж байгаа. Йоо, янз юм байна. Би зөв бороо хараад аймар бичлэг юм санагдчихлаа л даа. Бороо бол янз юм байна guys. Далай хаана вэ? Цонхоо хаа хүйтэн байна. Аа. За. Далай хүйтэн байна. Энэ бороо надад. Таван сургуулийн Empathic star. Үгүй харин урлаг үздэг байгаа шүү дээ. За хүүхдүүдээ гараа түгжсэн шүү. Түгжсэн. Тэр цог гараа түгжсэн шүү. Оо, okay. Дахиад нөө. Нээрээ зарим юм байна. Bad walk. Зураг болгоно болоо шүү. Юу л вэ? Царай болоо харсан зураг байдгүй гэсэн. За харин Бор орж зогсчих уу? Зогсоогүй гэсэн. Зогсчих уу сайнаа? Зогссон байна. Юу вэ? Нэр юм уу? Зогсоогүй зогсоогүй. За. Чи энэ утсан дээр түгжрэл гаргав. Түгжрэлээ. За энд манай сургуулийн. Манай сургуулийн хүн харуулж хүмүүс ирчүүл яах вэ? Би ч орж. Аа за. Ее, түгжрэл түгжрэл. Ер нь бол улаан байна. Дахиад тийшээ. Йоо. Явуул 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 энэ бүр ёо. Хүй. За явж да. За. Ээ. Ээ. Одоо наад хүмүүс дээшлүүл. Чи күүрцэгтэй. Монь бол цамцтай. Йоо за. За нэг бороонд орсон хүн ийм л байт юм байна. Бороо наа гарч явах зогсчлоо. Би бол яг бороогоор аймар охинтой хөтөлцөө гүй гэж бодсон. Гүй гэж бодсон юм уу? Би бол мөрөөдлийн биелүүлчлээ. Аа. За Бороонд алхах бас гоё л юм байна. За тэгээ сая харсан байх угаасаа түгжрэл манай 25 хүртэл уурлан байна. Тэгээд би бараг 25 хүртэл алхах байх. Тэгж бодож байна. Болохгүй бол дундаа гүйгээд явнаа. Гүйгээд явнаа. За за. Юу? Урьцоор дээр ирсэн чинь түгжрэл аймар байхгүй юм шиг харагдаад байна. Заавал энэ чинь л улцоор дээр одоо энэ байгаа юм санагдаад түгжрэхгүй л байгаа юм харагдаад. За бууцаа одоо юу бууцаа одоо алхаж байна. Ер нь бодсоос аймар эрт ирчлээ юу. Түгжрэл ерөөсөө байсангүй. Азаар түгжрэл ерөөсөө байсангүй тэгэл автобустаа л ирчлээ. Офицер хүртэл алхаал. Аа тэгтээ гэр хүртэл алхсан бол хэцүү хэцүү болсон. За за. Ороосоо хоолнд ажиж. Өргөлсүүлээ да. A few moments later. Okay. За. Одоо өчигдөр орой бол угаасаа орж ирээд ер нь гэр зур хийж байгаа л юу ч хийхгүй байж байгаа л унтсан. Тэгээ сая 3 өнгөрөөж босоод тэгэл одоо яг сайхан өглөө болтол юм хий да. За за. За за юм хийж эхлэе эхлэе. Амарсан байна уу? За. Одоо 5 5:20 болж байна. Тэгээд гадаа бүр янз юм байна. 100 болцсон бүр гоё шүү. Өглөө янз юм. Өвөлжин бүр ингээл цонхоор 5:20. 100 бол янз юм байгаа байхгүй. Ингээл үүр цайцсан. Ваа. За тэр яг. За одоо нэг ус цасанд орчвол нүүр амшууд гараа цай уучаал гараа юу да. A few moments later. Ардаас бид нар. Лалра. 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 За би оруулаа заяа. Өө зайл. Аа, сая ярьсан боломж байгаа шүү дээ. Би аймар даруухан.